Энэ бас нэг ойлголтын зөрүү яваад ингээд манай засгийн газрын сайд нар эдийн засгийн байнгын хороонд дөр орж буруу ойлголт өгөөд ингээд гүшүүдэд төөрөгдүүлсэн шүү дээ. Уган бүлэг дээр бол ярихтаа засгийн үйл ажиллагааны хөтөлбөрөөс тэр 12 үл 16 зорилтыг хасыг гэж ярьсан болохоос биш. Үндсэн чиглэлээс хасыг яриаг байхгүй юу? Гэтэл нэг засгийн газрын гишүүний эдийн засгийн байнгын хороонд дөр гүйж орж ирэл бүлэг дээр ярьсан хасна гэж ярьсан гэж тэгээ бүлгийн шийдвэргээд ингээд гишүүдийг төөрөгдүүлж энэ саналыг унагч байхгүй юу? Тэгж болохгүй шүү дээ. Бүлэг дээр бол мөрийн хөтөлбөрөөс зорилтоос л хасыг гэсэн болохоос биш. Үндсэн чиглэлээс хасыг яриаггүй шүү дээ. Тэгэхээр буруу ойлголт төрүүлээд ингээд гишүүдийг ингээд төөрөгдө хассан юм. Тэгэхээр ингээд бүлгийн шийдвэрийг бодлоо яриад эдийн засгийн санал гаргаад унагцсан асууд яах юм бэ дараа? Ингээд ийм маш том зөрчил үүсчихэж байгаа ш наад. Тэгээд тогтсон дараа өөрөө бүлгийн дараа яг тэр бүлэг дээр үндсэн чиглэлээс хасна гэсэн юм уу гэдгийг бас өөрөө хэлэх баг. Агуултаа сайн хувтай аймаг шиг тэгээд найруулаад аваа явах юм уу? Тэгвэл зарим аймагыг ингээ найруулж өөрчилж авч яваад нэг аймагыг ингээд ордос хасаад хайчих гэж болохгүй шүү дээ. Би бол энэ дээр бол үг хэлэхээс өөр арга алах. Би бол 50 бүх сайтай 2 удаа ярьсан. Манай гамбол гишүүнч 50 бүх сайтай 2 3 ярьсан байх лээ. Тэгвэл эдийн засгийн одоо үндэслэл хийнэ болно өөрчлөлт найруулаад авч яваа гэж одоо тэгж ойлгоцсон гамбол гишүүнүүд хэлээд байгаа. Гэтэл одоо ингээд бүр одоо хасыг гэсэн юм асуудал яриад байгаа шүү. Тэгэхээр сайд нар одоо өөрсдийнхөө хэмжээнд тааруулсан ажил их хурлаас амлалт авмаа гэж яахгүй шүү. Тэгэхээр энэ бол ийм зөрөөтэй асуудал үүсвэл энийг бол санал хураахт бол өндөрлөлтөө байгаа дарах. Бүлэг дээр бол эндээс хасыг гэсэн санал гараагүй байхгүй юу? Нийлүүлэлт хийх гэж байна. За, тэмцэн дэмжээг үг хэл туслаа. Одоо санал хураалт явуулна.